Бүгд найрамдах хятад ард улсын 1-р зэрэглэлийн хүнд таацсан машин үйлдвэрлэгч Sinotruck. Байгуулагдсан цагаас хойш олон улсын хүнд машин механизм үйлдвэрлэгч Steyr, Volvo, Man зэрэг компаниудтай хамтын ажиллагааны гэрээ байгуулж, инновацид суурилсан үйлдвэрлэлээр бүгд найрамдах хятад ард улс дахь Европ стандартын дагуу үйлдвэрлэл явуулдаг анхны үйлдвэр улс юм. Оймингнигонд үйлдвэрлэлийн шинжилэл хийж, үндсэн 6 үйлдвэрлэлийн шугамда бүрэн автомат дамжлагыг нэвтрүүлснээр хөдөлгүүр, тэнхлэг, хурдны харьцаг, явх хитанг, бүхэл зэрэг сэлбэг тоног төхөөрөмж үйлдвэрлэж, бүрэн угсралт хийх хүчин чадалтай болсон юм. Өдгөө Sinotruck үйлдвэр нь чанартай, найдвартай, хүнд даацын машин үйлдвэрлэлээр дэлхийн 95 улсын харилцагч байгууллагуудын хэрэгцээ шаардлагыг бүрэн ханган ажиллаж байна. Миний хон харагдаж байгаа Sinotruck-ийг Германы ман үйлдвэрийн технологийн дагуу үйлдвэрлсэн. Хөдөлгүүрийн хувьд гэхэд бенз болон ман үйлдвэрийн чирэгч толготой өрсөлдөгөө хүчин чадалтай. Манай үйлдвэрлэлийн дамжлагын 60% нь бүрэн автомат үйлдвэрлэлтэй. Угсралт болон хэлтийн шатанд 1500 мэргэжилтэн ажиллаж байна. 2019 оны эхний байдлаар 30 мянган чирэгч толгой үйлдвэрлэсэн амжилт үзүүллээ. Цаашдаа 50 мянган машин үйлдвэрлэх зорилготойгоор ажиллаж байна. Sinotruck нь байгуулагдсан цагаас технологийн цогц үйлдвэрлэл, шинэлэг санаачилгуудыг хэрэгжүүлснээр хятадын автомашины үйлдвэрлэлд 2000 патентийг эзэмшиж байгаа бөгөөд одоогийн байдлаар хүнд даацын тээврийн хэрэгсэл, ачааны автомашин, хөнгөн тэрэг, автобус, тусгай зориулалтын ачааны машин, цэргийн зориулалтын ачааны машин зэрэг 6 төрлийн техник төхөөрөмж үйлдвэрлэж, улстай оруулсан экспортын орлогоороо тэргүүлж байна. Манай үйлдвэр хүнд даацын машин механизм экспортлсон тоогоор сүүлийн 11 жил устдаа хэрэгжүүлж байна. Үүний нэгэн шалтгаан бол бид Европ технологийн дагуу үйлдвэрлэл явуулж, жилээс жилд хувьсан өөрчлөгдөж буй хэрэглэгчдийн хэрэгцээ шаардлагын дагуу инновац суурилсан бүтээгдэхүүн шинжилтийг хийдэгт оршиж байна. Бид үйлдвэрлэлийн шат бүртээ чанарын хямлтыг нэвтрүүлж, үйлдвэрлэлийн дараах хямлтыг олон төрлөөр туршиж байна. Эндээч манай машин техникүүд Африкийн халуун зүйл Төлийн хүүтэн цаг урдч ажилгүй ажиллаж байна. Бид 600 гаруй гэрээт борлуулагчдаараа дамжуулан дэлхийн 90 гаруй улсад хүнд даацын машинуудаа экспортлон гаргаж, гэрээт борлуулагчд маань дамжуулан сэлбэг нийлүүлэлт засвар үйлчлэгийг хариуцан ажиллаж байна. 2007 оноос хойш Sinotruck үйлдвэрийн Монгол дахь халдвар ёсны дистрибьютороор ажиллаж, уул уурхай, барилга дэд үтцийн салбарын хөгжилд өөрийн хувь нэмрээ оруулж буй Aode компани. Өнөөдрийн байдлаар нийт 120 орчим ажлагсадтайгаар хүнд даацын тоног төхөөрөмжийн худалдаа түрээс болон борлуулалтын дараах баталгаа засварын үйлчилгээ сэлбэг нийлүүлэлтийн чиглэлээр үйл ажиллагаагаа явуулж байна. Бид Aode компанитай хамтын ажиллагаа эхлүүлээд 10 жил болж байна. Энэ хугацаанд Монголын уул уурхай, барилга дэд үтцийн салбарт найдвартай машин техникүүдийг нийлүүлсээр ирсэн билээ. Бид ойрын хугацаанд ман мотор болон USA Alison Croft-тай өөрөө булгагчийг үйлдвэрлэж, Монголын зах зээлд нийлүүлэхээр зэхэж байгаагаа энд хэлэхэд таатай байна. Монголын харилцагчдаа чанартай, эдийн засгийн хэмнэлттэй чирэгч толгой, өөрөө булгагч машин техникүүдийг нийлүүлэхэд бэлэн байна. Бид цаашдаач олон жилийн хамтын ажиллагаатай Aode компанитай хамтран Монголын харилцагчдын шаардлагад бүрэн нийцэх техникүүдийг нийлүүлэхдээ баяртай байх болно. Одоо давуу тал нь юу гэхээр бид нэрдөөсөөл Монголын хүнд одоо замын нөхцөл, цаг агаарын нөхцөл зориулаад яг энэ дээр нь бид нэр тодорхой хэмжээний яг үйлдвэртэй ярьчиж өөрчлөлт хийж одоо нийлүүлж хийж байгаа. Жишээ нь одоо чирэгч толгой гэхэд бид нэр энерги ресурс бид нэр тухайн үед одоо 300 чирэгч толгой нийлүүлжсэн. А мэдээж энэ чирэгч толгой болохоор яг тухайн үеийн одоо замын нөхцөл бүх юмнаас нь үндсэлжээд одоо үндсэн чирэгч толгойд бид нэр 59 төрлийн өөрчлөлт хийж одоо шинчилт хийж ингэж нийлүүлжсэн. Нэг талдаа болохоор одоо үйлдвэрийн өөрөө зах зээлээ дагсан тийм өөрчлөлт хийх тийм чадвартай байх. А нөгөө тал нь бол манай компанийн зүгээс одоо арын үйлчлэгээ, сэлбэг нийлүүлэлт болон засвар үйлчлэгээг бол тасралтгүй сайн хийсэн үндсэн дээр тээвэр хийж байгаа харилцагт нар болохоор хоого гэж одоо брэнд болгоод танигдсан байгаа. Юм.
одоогийн байдлаар Aode компани нь Монгол улсын зам байрлал уулуурхайн салбарт холбогдох хууль тогтоомжийн дагуу Sinotruck үйлдвэрийн 1000 гаруй техник нийлүүлсэн амжилтыг үзүүлээд байна. Манайхчин Aode компанитай одоо хамтдаж ажиллаад 4-5 дахь жилдээ явж байна. Ховоо 371 гэдэг машин ахын өмнөх судалгааны ажлуудаа нэлээд хийсэн байгаа. Өөр бусд компаниудтай харьцуулсан. Тэгээд хамгийн боломжийн тэгээ Монголд албан ёсны дийлдэртэй тим компани болохоор Aode-ийг сонгосон доо. Манай төсөл дээр одоо нийтдээ 44 үншлэг Sinotruck хэвж байна. Манай Замур Gold компани бол 2015 оноос үйл ажиллагаа явуулж эхэлсэн. Одоо 15 оноос хойш үйл ажиллагаа эхэлсэнээс хойш Aode компанитай одоо их хамтран ажиллаж байна. Манайд бол Sinotruck-ийн дамп, хово дамп, тэгээд их хэмжээгийн ковш, их хэмжээгийн скотруудыг энэ техникүүд манайх цогцоор нь ашиглаж байгаа төслүүд дээрээ. Тэгээд эдгээр техникүүд бол ерөнхийдөө өртөг зардлын хувьд хямдхан сэлбэг материал ч гэсэн олд зэхтэй шууд авах боломжтой цаг хугацаа алдахгүй. Энэ талаар бол их давуу талтай. Цогц үйлчлэгээд манай компани зүгээс анх одоо үүсгэн байгуулагдтал цогц үйлчлэгээтэй болно гэсэн зорилготой ажиллаж исэн. Мөн энэ зорилгынхоо дагуу бид нэр одоо зөвхөн Монголын зах зээлд одоо хятадаас тоногд хөрөмж оруулж зарах биш. Эннийхээ дагуу бид нэр борлуулалтын дараах засвар үйлчлэгээ сэлбэг нийлүүлэлтийг бид нэр одоо хамгийн том зорилго болгож одоо хүртэл өдөө хүртэл ажиллаж байгаа. Заамарт одоо өөрийнхөө салбар сэлбэг нийлүүлэлт болон засвар үйлчлэгээний төвтэй одоо нүүрсний тээвэр буюу нүүрсний хөрс суултан дээр зориулсан бид нэр өмнөгд бас салбартай мэдээж энэ гүрээ сэлбэг болон сэлбэг нийлүүлэлт болон засвар үйлчлэгээ бас хийж одоо амжилттай ажиллаж байгаа.